За сайн бацхан уу. За хойгорого хүмүүс аль бод урагшаа ярээ суугаарай. Тэн за өнөөдөр бид эсний үгийг дамжуулахар манай сургуулийн төгсөгч бас нэгүүлсэлч болгонд үйлчлэх буян шиг маань ирсэн байгаа. За дурья. За сайн бацхан уу. За цаасаа гаргаад тавьчих. За хичээл дэжгүй манайхаа. Би ч одоо өөрөө 2018 онд Библи судлалын магистрийн ангийг төгсөж хийлээ. 2013 онд Христ жүлчлийн оройн ангийг төгсөж хийлээ. Ер нь бол оройн жигэлтгүү, өдрийн жигэлтгүү та хэдийнхэн зовлонг мэдчихэж байгаа шээ заяа. Тэгэхээр бүгд тэ гоё ойлж болно одоо. За тэгээд UBDC оюутнуудын өмнөс ингээд номлох боломж эзнээс бас ирсэнд баяртай байна. За одоо эзнес гэж та хэдэг жоох сөрдүүлэх болохгүй хаа тий. Тэгээд багш нарын өмнө намлах болонгод мэдээж нэг шалгалт авж байгаа юм шиг санагддаг гэсэн яг л тэгтгэл юм байна л та. Гэтэ ер нь яг хөө ингээд сайн намлах юм бол бүгд хаппи шүү дээ тий. Би ч хаппи, багш нар маань ч хаппи. А муу намлах юм бол одоо яа гэхүү тэгэл танаа өйтэн л юм байна одоо. Тэгэхээр ер нь бол яг та хэд намайг шалгахны хэсэг үүтэ одоо та хэд юу заасныг би одоо шалгуулъя гэж. За тагласан мэдээж хийцэн энэ цагт үгээ өгөх болтгоо тий. Тэгээ хамтдаа залбирая. Бурхан эзэн минь танд баярлалаа. Яг энэ цаг үед та бидэнтэй хамт байж өөрийнхөө амьд үгийг бидэнд өгөөч. Эзэн минь үнэхээр та өөрийнхөө үгээр биднийг чиглүүлж, урамшуулж, амьдралын энэ бүхэл явцад эзэн бид таны үгээр хөглөгдөн, таны үнэн дотор шийдвэртэйгээр зоригтойгоор алхахад та бидэнд туслаарай. Таны хайртгүй Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Заримдаа хүмүүс хүнд нэг юм гоё санал болгох юм байгаад итгэхтэй. А би уучлаарай. Би нэг библийнхээ ажлыг унших амарчсан шүү дээ. За өгдөр Матай ном гарганаа. За Матай номын 8 дугаар бүлгийг гаргая. Нэг юм чи шууд ихэлцээ явж чинь хөөе. Нараа гүшиг харахаар ингэ сандраад идэх байхгүй би. За ямар ямар библиэлтэй байна манайха? Янз бүрийн библиэлтэй байгаах те. За янз бүрийн библиэлтэй байгаа болохоор бүгдээрээ хуудаснууд нь өөр өөр гэж магадгүй. Матай 8 биш юм шиг байна. Би хараадах байж байгаарай. Төр хүлээгээрээ. За Матай 8 үе байна уучлаар. Матай 8:18. За. Есүсийн дагалдагч байх нэгс хэсэг байгаа. За би эндээс уншия заяа. Иргэн тойронд нь байгаа өв олон хүнийг Есүс хараад нуурын нөгөө тал руу явахыг тушаав. Нэгэн хуулийн багш ирж түүнд багшаа. Таныг хаач явсан би дагая гэв. Есүс түүнд үнгэнд нөх тэнгэрийн шуудад үүр байдгаа. Харин хүний хүд толгой хоргодох газар ч үгүй гэлээ. Дагалдагчдын нэгэн түнд эзэн минь эхлээд явж эсгээ оршуулахыг минь надад зөвшөөрөж гэсэнд Есүс намайг даг үхэгсдийг үхэгсдэр нь оршуулвал гэв гэсэн байна. Амен. Заримдаа хүмүүс ингэдэг нэг хүнд юм гой нэг санал болгоод өгдөн шүү дээ. А чи юу нэх гой царилэг юм бэ? Чи жүжигчин болсон бол дээрээ байсан юм шүү гэж те. Та нар нэг тиймэрхүү юм сонсчихсон уу? Чи юу нэх гүлгөөхөн сайтай юм байна шүү дээ. Маркетинг менежер болсон бол алах байсан юм шүү энэ төргээд. Надад бол хүмүүс хэлчихлээ. Чи гоё хоолойтой юм байна. Чи телевизэд орсон бол ер нь болох байсан юм шүү. Зарим нь чи ер нь их жоохон хөгжилтэй комедиан болсон бол дээр байсан юм шүү гэх мэтрэг. Гэтэ ер нь яг энэ үгийг хэлэхдээ хүмүүс ихэвчлэн одоо байгаа тэр зүйл нь одоо байгаа одоо хийж байгаа зүйл нь яг тэр санал болгож байгаа зүйлээс жоохон доор байгаа төвшөнд тэгж хэлдэг. Нэгэсэндээ одоо барилга дээр ажиллаж байгаа хүн дээр очиод чи жүжигчин байх юм бол илүү гоё зөх байсан юм шүү гэх юм бол тэр үг нь арай гоё үнцэнтэй юм шиг сонсогдно. А нэрээ би энэ талаар явсан бол энэ чиглэлээр явсан бол миний карьер илүү гоё байх байсан байж таа гэдэг ч юм уу тий. Хин ч MCC од жаргалгүй дээр очингуудаа тастэж жүжигчин байсан бол алах байж гэж хэлэхгүй шүү дээ тий. Эсвэл та яас та маркетинг менежер исэн бол та таны толгой бол байш шүү гэх юм бол нүгдэх нь гайхна шүү дээ. Би одоо юу хийх гэж байгаа юм гэж.
Одоо байгаа одоо яг хийж байгаа зүйлийн маань үндснийг хэрвээ хүмүүс ойлгохгүй бол хүмүүс юу нэг хэвчлэн тэгж хэлнэ л хэрэгтэй. Тэгэхээр хэрвээ чи одоо телевизэд байсан бол яг энэ Христэд үйлчлэхээс илүү агуу, илүү үнцэнтэй, илүү чухал карьер гэж юу гэсэн байхгүй. Энэ дэлхий дээр байж бол хамгийн гайхамшигтай чухал зүйлийг хэдийнэ бид нар олж аваад тэг яг түүний дагуу эзнэр дуудагдсныхаа дагуу бид нар яг тэр замаар алхаж байгаа. Үүнээс өөр илүү зүйлийг хинч бидэнд санд болгож чадахгүй. Тэгэхээр хүмүүс яг тэгж хэлж байна гэдэг нь яг уу. Нэгэсэнд одоо байгаа зүйлийг маань нэгэлсэн ойлгохгүй байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгэхээр энд та бүхэн сууж байгаа бол та бүхэн эзнэр дуудагдсан гэдэгт би бол итгэж байна. А Библиэлд хэлсний дагуу ер нь одоо гадаад мандаад ингээд семинар юмнаар цонгууд их хвчлэн нөгөө гарч ирсэн багш нарын хэлдэг байхгүй. А хэрвээ та нар энд сууж байгаа бол та нар дуудагдсан гэдэгтээ итгэхээрэй гэж хэлдэг. Гэхдээ яг үнэндээ UBDC-ийн 4 жил гэдэг те манайхан ч одоо дандаа өдрийн ангийнхан байгаа шүү дээ те. UBDC-ийн 4 жил гэдэг бол зүгээр гадаадд нэг очиод семинар цуухаас илүүтэй хэцүү сонголт. Тэр энэ сонголтыг та яагаад хийх болов? Энэ сонголтыг хийхэд ямар ч байсан таны нэг зүрх сэтгэлийн оролцоо амьдралын шийдвэр нэг том юм нөлөөлсөн л байгаа. Тэгжиж л хийсэн байгаа тийм үү? Хэрвээ тийм бийсэн бол оо яг хэ зүгээр ингэ бодож ирсэн аа нэг сургууль сурчвал зүгээр ч юм уу гэж одоо дараад ирсэн те. Өөр мэрэгжил олдохгүй болохоор ороод ирсэн гэж бол хэн ч хэлэхгүй бах. 4 жил магадгүй энд сураад төгсөөд бид нар Монгол улсад энэ дипломоороо ажил олно гэдэг тийм хэцүү байж болох ч гэсэн бид нар энэ сонголтыг хийсэн. Энд нэг шалтгаан байгаа. Энэ шалтгааны нэг орцонд нь бидний дуудлага байгаа гэдэгт бид итгэж байна. Амен. Хэрвээ эзэн дуудсан бол эзэн өөрөө энэ болгоныг удирдана гэдэгт бид нар бол цааш нь итгэж л байгаа. Тэгэхээр энэ дуудлага өөрөө бидний амьдралын үйлчлэлийн гол суур байдаг юм байна гэдгийг яг өөрийнх амьдралаарч тэр Библиэлд бичснээрч тэр ер нь ойлгож байгаа. Яг л үг гэхээр хэрвээ дуудлага байх юм бол тэр дуудлагын дагуу эзэн өөрөө ажилддаг аа мэн. Яг л эзэн өөрөө дуудсан учраас. Хэрвээ бид нар өөрөө шийдээ за ер нь би одоо ингэнэ би чадах юм чинь гэж бодсон бол энэ зөвхөн биднээс шалтгаалах зүйл байсан бах. А гэхдээ эзэн дуудсан гэж хэрвээ бид нар итгэж байгаа бол яг тэрний дагуу эзэн ажиллана гэдэг бид нар итгэдэг. Бид нар маш эвгүй хантай мөргөлдөж эсвэл шантрах үе өчнө гарсан ч гэсэн за эзэн дуудсан юм чи учиртай гэд итгээд дахиад босдог. Амен. Тэгэхээр дуудлага гэдэг бол ер нь хамгийн чухал зүйл байгаад тийм шүү дээ. Дуудлага гэдэг бол яг энэ болгоны суурь байгаад тийм. Илч Паул хүртэл захидлуудтай хэлэхдээ дандаа дуудлагын талаар хэлсэн байдаг. Намайг харийнханд үйлчлүүлэхээр дуудсан эзэн тийм үү? Намайг итгэмжит гэж үзээд үйлчлэл тавьсан эзэн гэж. Тэгэхээр Илч Паул бас яаж юм хэрэг Илч Паул ерөнхийдөө дуудлага дээрээ төвлөрөөд эзэн намайг сонгосон учраас дуудсан учраас би энэ болгоныг хийж байна гэдгээ хэлсэн байдаг. Амен. Энэ дэлхий дээр яг эзнэр дуудагдсан хүмүүс яг тэр үгийнхэн дагуу алхна гэдэг бол яг дуудлагын дагуу алхна гэдэг бол яг л Библийн дагуу бидний амьдралын дагуу энэ бол яг гайхамшигтай зөв зүйл байгаад байна. Амен. Энэ бол маш зөв зүйл. Эзэн дуудсан би дуудлагынхаа дагуу алхах чинь. Үүнийг хэн эсэргүүцэх вэ? Хэн бид нар чи буруу юм хийж байна гэж хэлж чадах вэ? Хэрвээ эзэн дуудсан нь үнэн бол энэ бол баталгаатай. Эзэн дуудсан нь үнэн л бол бид нар яг зөв зам дээр зогсож байна. Хэрвээ эзэн дуудсан нь баталгаатай бол бид нар энэ дэлхий дээр байж болох тэр хамгийн гайхамшигтай зүйлийг хийсээр явж гинэ гэсэн үг. Гэтэ заримдаа би ингээ өөрийгөө нөгөө талд ажиллаж байв. Тэгэхээр хандаагүй алах гэж байгаа тэдгээр хүмүүс рүү очиод чи ер нь гоё халуун юм чинь телевизэд орох байсан биш үү гэж хэлнэ гэж бодчих. Нэгэсэнд яг энэ хүмүүс хэрвээ дуудлагынхаа дагуу алхахгүй бол хаанч л ээжэл тэлхий жоохон яах вэ? Хэцүү болно тийм үү? Яг тэр эзэн энэ болгоны хийхэр өөрөө төлөөс эзний төлөвлөгөө хийж хад тэнд саад болох зүйл нь яг бидний тэр дуудлагын дагуу алхуулахгүй байх нь гол саад байгаа. Тэр мэдээж энэ дэлхий дээр хүн болгон яг бүтэн цагаар үйлчлэхэр юм уу эзний хаанчлалын төлөө би яг сайн мэдээ тараахаар дуудагдаагүй гэж бодож байгаа. Тэр бол ойлгомжтой. Зарим хүмүүс зүгээр яг өөрийнхөө төвшөнд сайн мэдээ тараахаар дуудагдсан. Харин зарим нь яг өдөртөд сайн мэдээ тараахаар дуудагдсан. Зарим хүмүүс хэлдэг 20-с дээш хүнд хэрвээ сайн мэдээ тарах байдлаар ингээд чадаадах юм бол тэр хүн бол чуулгүй удирдах зохистой. Тэр хүн бол яг энэний дагуу дуудагдсан байна гэж хэлдэг. Магадгүй тийм бах. Өнөөдөр яг энд тийм хүмүүс цугласан байгаа гэдэгт итгэж байна. Амен. Тэгэхээр бид нар яг эзэнт үйлчлэхийн тулд яах вэ гэх юм бол бид нар хамгийн чухал зүйл нь ерөөсөө дуудлага байдаг. Харин ч өтгөр яг энэ дуудлага руу дайрт юм байна гэдгийг би ерөнхийдөө ойлгож байна. Яг тэр олон эзнэр дуудагдсан авиас чадвартай эзний өмнө үйлчлүүл зохих хүмүүс зүгээр энэ дэлхийн сатарлаас болоод жоох унтаа байдалтай яваад идэг.
Тэгээ тэд нар мэдээж ингээд нүгэлт унаад үйлчлэл орхиод бөө юм болоод те аимшигт унахгүй. Гэхдээ ерөнхийдөө нэг жоохон сатар бол тэнд яваад ийн удаа гэж хараад. Тэр Библиэлд ч гэсэн энэ сатарлын талаар байгаа л да. Намайг санаанаасаа зохиож ийн гэж битий удаа ганч юм багшаа. Нэг юм юу гэдэг хоёр бизнесийн өрсөлдөөн тэгээ нэг бизнес нь яадаг вэ гэхээр бидний гол өрсөлдөгч бол яг энэ бизнес яг үнэндээ биш. Мэдээж мөн. Гэхдээ энэ бизнестээ бид нар өрсөлдөхийн тулд яах вэ гэхээр бид нар зүгээр шүүгчэд хахуул өгөөд шүүх хурлыг л хойшлуулах хэрэгтэй. Нөгөө бизнес нь энийг шүүхэд өгсөн юм байна л та. Хэрвээ шүүх хурлыг л хойшлуулах юм бол наадвал чинь шүүх хурлаа хүлээгээд байж их орондоо банкны зээлэндээ дарлуулаад аль хэдийн дампуур чинь. Тэгээд бид нарыг шүүхэд өгсөн мөксөн ямар ч юм байхгүй болно гэж хэлж. Энэ зүгээр л нэг хойшлуулах тухай нэг канон дэр гардаг. Заримдаа Христ итгэгчдийг яг дуудагдсан хүмүүсийг зүгээр нүгэлд унгааж итгэлээс нь эргүүлж бүр аймрын болохгүй ч гэсэн. Зүгээр л энэ дэлхийн аар сайхан зүйлсээр эвтэйхэн саатулж хагаад яг тэр нэг үр дүнтэй эзний дотор үйлчлүүлч күүхэн шиг явж хагаад амьдрах хугацааг нь дуусгах юм бол магадгүй зориглог билчнэ гэж бодож болох юм. Сатар бол гэдэг яг үнэндээ нэг тиймэрхүү байгаад байна удаа гэж харж. Өнөөдрийн үнсэн үгэс бүгд тэ хамтдаа хэрхэн бид нар сатаруулгүйгээр эзэнд үйлчлэх вэ гэдэг талаар үздэцгээе. Одоо л хэлж штэ манайха гайгүй штэ цаг дуусчихгүй штэ. Энэ түүхэн дээр яасан бэ гэхээр нэг фарисей Есүс дээр ирээд таныг би хаач явсан дагъя гэж хэлж байгаа. Тэгээ тэр фарисей бол ер нь бол ашиг харж Есүс дээр ирсэн байна гэдгийг бид нар дараагийнх нь эшлэлүүдээс харж болж байгаа юм л та. Есүс өөрөө хариу хэлэхдээ үнэг нөхтэй тэнгэрийн шувууд үүртэй харин хүний хүүд бол толгой хоригдох газар ч алхаа гэж хэлж байгаа. Би бол чамайг ингээд дагуулж яваа те өстө жинхэнэ ашиг машиг олоо чиний бодсон шиг байхгүй шүү гэж тэр фарисед хэлж байгаа. Яг тэрний хараас өөрийнхөө дагалдагчдад юу гэсэн бэ гэвэл нэг дагалдагч нэрэд эцгээ оршуулахыг надад зөвшөөрөөч. Эцгээ оршуулангуудаа сайхан өв хөрөнгөө хувааж мууж аваад те амьдралаа жоохон цэгцэлчээд тэгээ танд ирээд үйлчлүүл ямар вэ гэж хэлж байгаа. Тэгсэн Иесус оо болж штэ чи бас ингээ те өөрийнхөө амьдралыг бодцоод дараа нь ингээ гоё бэлэн болчингуудаа үйлчлэх тийм боломжтой болонгуудаа те ажил төрөл чинь цэгцэрхээр над дээр ирнэ гэж байгаа юм те болно штэ тэгэлдэ гэж хэлээг. Харин юу гэсэн бэ гэвэл өхөксдгийг өхсдөр нь оршуулвал харин чи ирж намайг даг гэж хэлсэн багт. Амен. Тэр Есүс яагаад ингэж хэлсэн юм бол? Яагаад тэр ашиг харсан фарисег яв гэж хэлчихээ харин өөрийг нь абигиас амьдралаа дэвшлүүлчихэд ирэх гэсэн дагалдагчтай болохоор чи намайг дагаа. Тэр нь сатарах шаардлагагүй гэж хэлсэн юм бол. Тэгэхээр энд л яг тэр Есүсийн дуудлагын учир байгаа шүү гэдгийг бид нар харж болно гэсэн. Амен. Лук ном дээр хэлэхдээ яг энэ адилхан синоптик сайментийн 3 ном дээр гурван дээр нь бичигдсэн байгаа. Нэг нь би гэрийнхэнтэйгээ яваад салхас хийчээд ирье гэж хэлдэг. Нөгөөх нь анц Есүс юу гэсэн бэ гэхээр анцсан дээр гараа тавьсан бол эргэж харсан хинч байсан бурхны хаанчлалд үл тэнцэнэ гэж хэлсэн. Амен. Анц гэдэг нь нөгөө газар хаглах ингээ өхрийн хараас хөлдчөөд сайхан яг чигийг бариад ингээд явах хөстө нэг тийм юм байгаад. Тэгээ гол хийх юм нь юу гэсэн энийг харчих хөстө. Энд анхаарал хандуулах хөстө. Эргэж харж мараад сатаарах юм бол тэр нь далигаа явчин тийм учраас болохгүй гэж. Яг л нөгөө сатаарлын тухай. Хэрвээ хүн нэг амьдсан дээр гараа тавьсан бол тэр хүн сатаарах шаардлагагүй. Тэр хүн яг тэрэндээ анхаарлаа хандуулад явах ёстой шүү гэдгийг Есүс энэ үгээр хэлсэн. Амен. Нэг удаа манай UBTC төгссөн нэг дүү манай цоглааны дүү. Ер нь бол их чадвартай гэж би боддог. Тэгээд эзнэр яг дуудагдсан гэдэгт нь бол итгэдэг. Эзний үгийг тунхаглах чадвар бол их бас их өндөртэй залуу байла л та. Тэгээд нэг өдөр ирээд за би ер нь гадаад явдаг юм уу та одоо амьдралаа жоохон өөдөнд татахгүй бол болохоо байла тий эцэнд үйлчлэх маань яг уу тэгээд яванда болох байлгүй дээ гэж тэгчин. Тэгээ би яг тэр үед яасан бэ гэхээр яг энэ үгийг хэлсэн. Амьдсан дээр гараад тавьсан бол эргэж хараад хэрэггүй тий Есүс ягаад тэр дагалдагчтай өхөксдгийг өхсдөр нь оршуулвал харин чи намайг даг гэж хэлсэн гэж бодож гэнэ тэр гэл хэллээ. Нөгөөдөө маань аа бас хараг өнцөг байш үнээрээ тийм байш шүү тий бид руу унтаа гэж болохгүй байш шүү тийм ээ гэл хэллээ. Тэгэл за одоо гадаад явах болж байгаа болов уу гэсэн чинь төд бодлого гадаад явах гэж байна ах бизнес гарцсан шуулгцсан байж тэгэл явлаа. Тэг яг тэр үед яг дараа нь нөгөө нэг өөр өөр хүмүүс ингэ бас зөвлөгөө өгсөн талаар би сонссон л та. Тэг нөгөө хүмүүс юу гэсэн бэ гэхээр хүний амьдрал шүү дээ. Хүний амьдрал. Хүн амьдралынхаа шийдвэрийг өөрөө л гаргана. Өөрөө өөрийнхөө амьдралыг өөдөнд татъя гэж яхад наан би ерөөсөө тийм хоошин татсан юм хүм ярьж болохгүй гэсэн. Тэг би бодоод үзсэн чи би чи ямар аймрын ярьсан бэ вэ? Энэ нэг амьдралын өөдөнд татъя гэж яхад нь өстө жинхэнэ сони юм болгаа ицсэн юм шүү гэж бодлоо. Тэгснэ гинт тайвширлаа. Ягаад? Ягаад гэсэн чи би ерөөсөө өөрийнхөө санааг яриаг юм байна. Би Есүсийн хэлсэн үгийг дамжуулсан юм байна. Амен. Ягаад гэхээр Есүс өөрөө энэ үгийг хэлсэн. Тэгэхээр хариуцлага над дээр биш Есүс дээр байна гэсэн үг. Ихэнх зөвлөгчд эсвэл менторуд
хүмүүст нэг алтан дүрэн баримтлах нь яаж л бол яаж зөвлж болно а гэхдээ шийдвэрийг нь өөрөөр нь гаргуулаарэ. Өөрөө шийд, чи өөрөө шийд гэж хэлнэ. Ягаад гэх юм бол тэр хүний шийдвэрийн өмнөөс бид нар хариуцлага хүлээхгүй, чи хариуцлага хүлээхгүй учраас заавал шийдвэрийг нь өөрөөр нь гаргуулаа гэсэн, гаргуулаарэ гэсэн дүрэн байдаг. Тэгээ мэдээж хүний амьдрал хүн өөрөө амьдралтаа ар гэртээ өөр хөхөттэй юм чи тэр хүн өөрөө өөрийнх нь шийдвэрийг гаргаад тэгээ яванда тэ энэ зүйл болсонгүй тэгсэнгүй ингэсэнгүй гэх юм бол би хариуцлага хүлээгүй хүлээхгүй байна гэдэг нь надад амар шттэ. Тэм учраас тэр хүний шийдвэрээс бол би жоохон хол байгаад ерөнхийдөө өөрийнхоороо шийд яавал чамд илүү дээр байна тэрийг сонг гэж хэлэх болно. Харин Есүс тэгдэггүй бол яах вэ? Есүс Христ бидний амьдралд яг тэр агуу агуу зориглуудыг өгчөөд тэгээ тэрний хараас хариуцлагыг нь хүлээдэг бол яах вэ? Амен. Есүс хизээ байхдаа чи юу нөөрэ амьдралаа ингэ зохицуулчих. Би бол ядуу хүн шүү. Чи тэгээд өөрөө сайхан амжиргаа амжиргаагаа зохицуулчаад тэгээд ирж надад үлчлэрээ. Тэгхгүй бол болтгүй шүү. Би бол чамайг ерөөсөө тийжээж мжиж дийлэхгүй те. Чуулган муулганаараа ингэ зохицуулж чадахгүй гэж хэлдэг тийм бурхан юм уу? Мэдээж үгүй. Есүс яг л дагалдагчдаа тэр үнний талаар хэлсэн. Өөрийгөө хинбэ гэдгийг хэлсэн байгаад. Чи үхсдэг үхсдээр нь оршуулвал тэгээд чи намайг даг гэж хэлсэн. Амен. Ямар байгууллагын захирал тэгж хэлэх вэ? Ямар байгууллагын захирал ажилд нь яваад эцгийгээ оршуулад ирэх гэхтэн уу чи хэрэггүй чи тэр өхсдөг өхсдөр нь оршуулвал чи энд ажиллаа хий гэж хэлэх вэ? Ямар ч захирал тэгж хэлж чадахгүй. Яагаад гэвэл тэр хүний өмнөөс хариуцлага хүлээж чадахгүй учраас. Харин Есүс бидний өмнөөс хариуцлага хүлээх болно. Амен. Яагаад вэ гэх юм бол тэр энэ амьдралыг бүтээсэн. Бидэнд тэр бүх амьдралыг өгсөн. Симон Петрийг дуудаж чи нуурын гүн рүү очиж загасчил гэж хэлээд шүнжин загас бариагүй Петрийг те тор дүүрэн загас бариулсан тэр эзэн. Нуурын дээр дагалдагчдтайгаа явж байхдаа намд гэж хэлээд тэр нуурыг намдаасан яг төд удалгүй өөр ирэг дээр очиж 6000 жүтгэртэй хүнийг эдгэчээд буцаж ирэнгүүтээ өгсөн охиныг амьлуулсан тэр эзэн. Амен. Тэр үед шүтгрүүд хүртэл Есүсийн талаар гэрчэлдэг. Хамгийн дээд бурхны хүү бид нар танд ямар хамаатай вэ гэж. Тэгэхээр энэ бүхэн бид нар Есүсийг яг хинбэ гэж харж байгаагаас болно. Хэрвээ бид нар Есүсийг яг карьерийн зөвлөгч шиг харах юм бол бид нар карьерийн зөвлөгч шиг л шийдвэрүүдийг гаргана. Есүсээс зөвлөгөө авч байгаа заа одоо би өөрийнхөөрөө шийдлээ гэж хэлэх болно. Харин бид нар хамгийн дээд бурхны хүү миний амьдралын эзэн гэж түүнийг харах юм бол яг бүх хариуцлагыг түүнд өрүүлээд түүнд дуудагдсныхаа дагуу бид нар алхаж чадах болно гэсэн. Амен. Есүс тухайн үед яг л эрх мэдэлтэй мэт ярьсан. Хүмүүс хүртэл Есүсийн үгийг гайхдаг байсан шүү дээ. Ямар амар эрх мэдэлтэй ярьж байна гэж. Яагаад гэвэл тэр үнэхээр эрх мэдэлтэн байсан юм а. Амен. Ягт гэвэл тэр үнэхээр энэ амьдралаас дээгүүр ирэх мэдлэлтэй нэг юм байсан юм аа. Тэгэ заримдаа бид нар яг Библийн үгийг хэрэгжүүлэхдээ арай л зөрөг дутаадах шиг бид нарт санагддаг. Матай ном дээр хэлэхдээ Есүс хэн миний нэрийн төлөө гэр орон ах ихч дүүс идлэн газраа орхино. Тэр энэ үед түүнийгээ 100 дахин углан авч ирэх үед мөнх амиг авах болно гэж хэлсэн. Марк ном дээр яг энэ үг энэ түүхэ хэлэхдээ хэн миний төлөө болон сайн мэдээний төлөө гэж хэлсэн. Харин Лук ном дээр хэн бурхны хаанчлалын төлөө гэр орон эхнэр ах дүүс хүүхдүүдээ орхино тэр энэ үед тэдгэрийг эргүүлэн авч ирэх үед тэр мөнх амиг авах болно гэж хэлсэн. Амин. Энэ үгийг Есүс өөрөө хэлсэн байна. Тэгээ энэ үгэндээ ерөнхийдөө ямар тохирсон тайлбар байдаг болмол гэж бид нар их харна шүү дээ. Энэ үг чи ягаад гэвэл бидний амьдралын хэв маягаас арай өөр зүйлийг бидэнд санал болгоод өгдөг. Ягаад гэвэл бид нар юу гэж хэлэх дуртай вэ гэхээр би бол юун төрөнд гэр бүлээ асарч хамгаалахар би сайн эцэг сайн их байхаар дуудагдсан гэж бид нар ярих гээд. Тэгээ тэр нь бид нарт ингээ айгүй зөв юм шиг санагдаад энэ бол миний амьдралын үндсэн зорилго юм байна. А үйлчлэл бол үүний дараа юм байна гэж бид нар хэлэх гээд байдаг. Гэтэл яг үнэндээ. Гэр бүлдээ үйлчлэн гэдэг бол бидний үүрэг. Амин. Энэ бол анх бурхан гэр бүлийг бий болгосноос эхлээл бидэнд өгөгдсөн үүрэг. Бид нар сайн эцэг байх, сайн нөхөр байх, үүрэгтэй байх. Харин дуудлагын хувьд ярих юм бол эзэн бидний юун төрөнд түүнийх байхаар бас түүний ариун хүмүүс байхаар дуудагдсан гэж Илч Паули хэлсний дагуу бид нар үзэж байна. Харин дараа нь илч байхаар буюу тодорхой нэгэн үйлчлэлийн тулд тэр биднийг бас дуудсан байдаг. Амен. Тодорхой зорилгын дагуу тэр биднийг дуудсан байдаг. Харин үлдсэн биднээс шалтгаална. Яг тэр дуудлагыг хараад бид нарт зоригтойгоор энэ дуудлагынхаа дагуу алхаж чадах уугүй юу гэж. Хариуцлага нь эзний гарт. Амен. Харин шийдвэр нь бидний гарт. Хэрвээ эзэн бүхнийг хариуцнаа чи намайг даг гэж хэлэх юм бол яг дагалдагчдаа хэлсэн шиг тийм үү? Петерт хэлсэн шиг би чамайг хүмүүсийн загасчин болгоно гэж хэлсэн шиг. Өөрийнхөө дагалдагчд үхэгсдэг үхсдээр нь оршуулвал харин чи ирж намайг дагаа гэж хэлсэн шиг. Өнөөдөр бидний амьдрал тэр тодорхой дуудлага өгөх юм бол бид юу гэж шийдэх вэ? Бидэнд бас зориг хэрэгтэй байна тийм үү? Амен. Та зоригтой байх болтугай. Симон Петр Есүсийг 3 удаа үсгэсэн түүхийг төгсгөлд нь би тав ихэнд бас хэлээ. Тэгээ тэр түүхэн дээр яадаг вэ гэхээр
Симон Петр Есүс 3 удаа үсгэсэн те манайх мэдчихэгээ. Тэг яг тэр үед нэг нөхцөл байдал бий болсон байсан. Тэнд нэг тийм тодорхойгүй нөхцөл байдал үүссэн байсан. Тэг Петр аимхаатай Есүсийг ерөөсөө үгүйсгээгүй. Хэрвээ Петр зөрөгтэй юу гэх юм бол тэр зөрөгтэй байсан. Тэр тэргүүн тахилчийн зарцын чихийг тас цавчих хэмжээний зөрөгтэй байсан. Иерусалимаас холгүй байхдаа тэд нар за Иерусалим руу Есүстэй хамт явъя гэдэг хамт үхэцгээ гэж хэлэх хэмжээний зөрөгтэй байсан. Тэр айсандаа Есүсээс нэг амар аа болохоо байлаа шүү гэж хэлээд байгаа юм биш. Харин яг тэр чихийн цавцсны дараа Есүс эцгийн минь надад өгж байгаа аягнаас би уухгүй байх гэж үг гэж хэлээд тэр чихийн эдгээгээд тэгээд өөрөө баригдаад явцсан Петринд нэг л тодорхойгүй нөхцөл байдал үлдчихэж байгаа. Яг тэмцээ гэхэр Есүс битээгээд байгаа. Тэмцэхгүй бай гэхэр одоо яах юм бол те. Тэгсэн нөгөөдөл нь яг ингээд тодорхойгүй хэцүү нөхцөл байдал донд ирэнгүүтэй чи Галилийнхэн байжтай мэштэй гэд ятарга болоодсэн. Тэгээд тэр үед нь яалтчих үгүйсэж чаг. Тодорхойгүй байдал түүнийг ийм байдалд хүргэсэн байгаа юм. Тодорхойгүй байдлаас болоод тэр яс Есүсийг 3-5 үгүйсгэсэн. Харин нэгэн цаг үед бүх зүйл тодорхой болсон. Есүс дахин амьдлаад Петртэй уулзсан. Яг л анх уулзсныхаа адил нөгөө нуурын гүнд очиод тороо хий гэсэн шигээ те. Шинжин загсчлаад юуч бариугүй Петр дээр эрэнгүүтэй тороо завьныхаа нөгөө талд хай гэж хэлсэн. Петр нөгөө талд нь хайсан. Тор дүүрэн загас барьсан. Есүсийг танингуудаа хуцтайгаа ус руу өсөрч ороод түн дээр сэлээд очисон. Тэгээд түнтэй уулзсан байдаг. Тэгээд Есүс түүнээс асуухдаа Йоохны хүү Симон чи намайг хайрладгүй гэсэн. Петр тэр 3 удаа үүсгэсэн байна уу яасан юм бэ те бүх юмыг Есүс мэдж байгаа. Гэхдээ зүрх сэтгэлийг нь бас Есүс мэдж байгаа гэдгийг тэр мэдсэн учраас юу гэсэн бэ гэвэл эзэн танд хайртайг минь та мэднэ гэсэн байдаг. Амен. Есүс дахиад Йоохны хүү Симоно чи намайг эднээс илүү хайрладаг уу? Эзэн танд хайртайг минь та мэднэ. Тэгвэл чи миний хондыг хариулна. Тэгээ 3-та Есүс Йоохны хүү Симоно чи намайг эднээс илүү хайрладаг уу? Амен. Йоохан 21-р бүлэг дээр бичигдсэн байдаг түүх. Тэгсэн Петр яг тухайн үед гониглаад те 3 удаа үүсгэсэн учраас бас санаан зовсон. Эзэн та бүхнийг мэднэ. Танд хайртайг минь та мэднэ гэсэн. Тэгэд Есүс үгсэн байгвал чи миний хондыг тийч гэсэн. Амен. Тэгээ Есүст хайртай байх яг тэр ганцхан шалтгааны улмаас би чамаг ингээ өвөлчл дуудаж байна гэж Есүс ерөнхийдөө ойлгуулж болж байгаа. А нөгөө талд яаж юм гэхээр бүх зүйл энд тодорхой болж байгаа. Амен. Есүс түн тодорхой үүрэг даалгаврыг өгч байгаа. Чи миний хондыг тийч. Дахин амилсан Есүс Христ түнтэй уулзаад үүрэг даалгаврыг өглөө. Яг л анх дуудсан тэр дуудлага нь одоо баталгаатай болж тодорхой болсон. Үүнээс цаашаа Петр нэг ч удаа Есүсийг үгүйсгээгүй. Амен. Петр уруугаа харан цовдлогдсон. Уруугаа харан цовдлуулахдаа тэр олон удаа чи яг Есүсийг мэдхүү, Есүс яг амилсан уу, эсвэл чи яг тэр Галилийн нөгөө нэг Есүсийг дагаад байсан залуу мөн үү энэ гэсэн асуулттай тулгарсан л байгаа. Бүгдэн дээр нь Есүс тийм ээ би тэр ч юм биш ээ Петр тийм ээ би тэр ч юм юм байна те. Би Петр байна. Есүс бол амилсан гэж хэлээд тэр цовдлуулах хэмжээнд хүртлээ түүнийг дагсан. Амен. Юу тийм түүнийг ийм шийдвэртэйгээр энэ бүхнийг хийхэд хүргвэ? Тэр дуудагдсан. Тэр итгэжсэн. Харин үгүйсэх үед нь зарим зүйл тодорхойгүй байсан учраас тэр үгүйсгэсэн. Харин одоо тодорхой болсон үед тэр шийдвэртэйгээр алхчих. Амен. Өнөөдөр магадгүй таны дуудлага танд тодорхой байгаа юу? Өнөөдөр яг ингээ юм болгон эзэнт үйлчлэл хийх ингээ тодорхой санагдчихэв. Тодорхойгүй байгаад хэм бол бид нэр яг тэрнтэйг адилах ерөнхийдөө тодорхойгүй шийдвэрүүд маань ч гэсэн их тодорхойгүй байдаг. Бид нар тэр үед авахын тулд магадгүй эзнээс илүү асуух, залбирах, хүмүүстэй зөвлөлдөх, би яг үнэхээр эзний төлөө явах нь зөв үү, буруу юу, миний авьяас чадвартай эзэн надад өгсөн талантууд юу вэ гэдэг талаар бид нар бодох хэрэгтэй байна. Харин тодорхой болсон үед нь бид нар юунаас ч айлгүйгээр зоригтойгоор эзнийг дагах хэрэгтэй байна. Амен. Ягаад гэвэл эзэн хариуцлагыг нь хүлээх учраас. Тийм учраас та бүхнийг уриалмаар байна. Эзний хаанчлалын төлөө өөрсдийнхөө үйлчлэж болох, дуудагдсан, авьяас чадвартай бүхэл талбар дээр үйлчлэлцгээе. Хэрвээ үнэхээр тодорхой бол, тэгээ яг тэр тодорхой талбарууд дээр дуудагдсан хүмүүс эзэнд үйлчлэнэ гэдэг бол энэ бол үр дүн юм аа. Амен. Харин дуудагдсан хүмүүс эзэнд үйлчлэхгүй байна гэдэг бол энэ бол яалтчгүй дэми эргэж байгаа нэг хэлбэр байгаа юм аа. Тийм учраас эзэнд үйлчлээрэй гэж уриалмаар байна. Эзэн дуудсан бол өөрийн үндэж бүр эргэлцээр. Харин дуудсан үгүүг нь бол их тодорхой болох хэрэгтэй байна шүү дээ, тийм үү? За тэг бүгд тэ хамтдаа залбирая. Бурхан эзэн минь танд баярлалаа. Өнөөдөр та биднийг өөрийн зорилгын дагуу дуудаж биднэр агуу зүйлсийг хийлгэхийн тулд, магадгүй чөөхөн зүйлсийг хийлгэхийн тулд, гэхдээ утга учиртай зүйлсийг хийлгэхийн тулд та биднийг дуудсан бах эзэн. Бид бүхнийг та хэрч чадвартай вэ гэдгээс үл шалтгаалаад, харин та биднийг итгэмжит гэж үзээд, өөрөө та бидэнд бэлэг авьяасуудыг өгөөд та биднийг үйлчлэлд томилсон билээ эзэн.
Өнөөдөр гаргасан шийдвэр бүхний маань дагуу та бидний амьдралд ажиллах болтугай. Өнөөдөр яг таны дуудлагын дагуу итгэмжтэй байсан тэр бүхний минь дагуу та бидний амьдралд ажиллах болтугай. Тэгээд бид зоригтойгоор энэ амьдралын ямар ч асуудал тунд эзэн таныг дагсаар байхад та туслаач. Бид энэ амьдралын асуудлуудад сатаарлгүйгээр эзэн минь. Харин хамгийн чухал нь юу вэ гэдгийг харж үргэлжид үр дүнтэй таны цэргэмэд танд үйлчлэхэд эзэн та туслаарай. Танд баярлалаа эзэн минь, таны өмнө сууж байгаа хүн бүрийг дуудагдсан тэр хүн бүрийг танд таадах чинь. Таны хартгүй Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За эзэн та бүхнийг өрөх болтугай. Баярлалаа. За гайгүй юм шиг байна те. Багш нар манас гайгүй баяртай байх шиг байна тий.